Мөн үйлдвэр технологийн паркийн барилга угсралтын ажил, улган боомтын хүчин чадлыг нэмэгдүүлэх, шахмал түншний үйлдвэр байгуулах, угсралтын системийг нэмэгдүүлэх, сэргээн засварлах, чандман, цэцэг, ховд, эрдэн бүрэн, дөрвөн сумын төвүүдийг хадгуулалтад авт замаар холбох, төр хувийн хөвшлийн түнжилтийн хүрээнд ховд хот болон сумын төвүүдэд 1000 айл өрхийг орон суулцуулах төсөл хэрэгжүүлэх, ховд хотын цэвэр бохир ус, дулааны шугам сүлжээнд өргөдгөл шинчилэл хийх, камержуултыг нэмэгдүүлэн, хүчин чадлыг сайжруулж, ногоон бүс болгох, иргэд орон нутгатаа онцлуулах, эмчлүүлэх боломжийг нэмэгдүүлж, орчин үеийн шин техник технологи нэвтрүүлэхэд дэмжлэг үзүүлэх. 60 цамын 2 6 дугаар цэцэрлэгийн барилгыг шинээр барих. 3 дугаар сургуулийн их засвар, 7 дугаар сургуулийн өргөтгөл, спортын цогцлбор байгуулах, музейн барилгыг шинээр барих. Гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын их засвар, ховд хотын үндэсний усны 2 дахь их үйлсвэрийн ажлыг эхлүүлэх зэрэг томоохон ажлуудыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар батлан хэрэгжүүлж ажиллаж байна. Манай системийн хувьд бол энэ 2024-ний хувьд бол ажлын амжилт бүтээл ариун байлаа. Ер нь системийн баг бүрэн шинжилгээ бол ховд аймгийг одоо хуучин ховд дотор төсөөлөх юм бол ахаад 2 дахин ховд байх боломжтой ийм байдлаар өргөтгөж системийн бүрэн шинжилгээг бол эхлүүлсэн байна.